Өдөр шөнө подкастыг Askona брэнд танд хүргэж байна. Таныг эрүүл зөв нойрсуулна. За сайн байцгаана уу, та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Манай өдөр шөнө подкастын маань хамгийн эхний дугаар эхлэхэд бэлэн боллоо. За тэгээд манай хамгийн эхний дугаараа Зочноор сайн байцгаана уу. Би болохоор Fashion Design-аар Sochigel гэдэг юм байна. Home fashion гэхээр яг юу гэдэг хүмүүс жоохон багч магадгүй тийм. Interior design, home fashion гэдэг хоёр ялгаатай юм байгаа юм шүү дээ тийм. Яг interior designer биш. Home fashion гэдэг нь гэр ахуйн оёмол дааван бүтээгдэхүүн эдлийн дизайнер гэсэн үг юм байна. Тавилгатай бол харьцахгүй. Тийм үү тийм. Одоо хатуу юмтай харьцахгүй. Хатуу юмтай харьцахгүй. Оюун зөлийн юмтай харьцсан. Тухайн гэрээ одоо интерьер яг уу тавилга гэдэг те янз бүрийн гой тавилга тавиад явдаг ч гэсэн тодорхой нэмэлт өнгө буюу нэмэлт өөрчлөлтийг заавал даавуу эдлэл маань оруулж өгдөг байхгүй. Жишээлбэл одоо хөшиг байна те буудангаа чимээ гэвэл буудангийн гой тэрнүүд байна. Ор хөнжлийн одоо нэг ком даавуу байна те. Энэ болгон маань ерөнхийдөө home fashion гэж явж байна. Ер нь home fashion гэдэг маань одоо бидний амьдралд наад захын ойлгоход бол халаад байна. Нүр хараа хэлчээр байна. Тэр болгоомос тэр болгоор тэнгууд бас бидний өмсдөг гэрийн хувцс гэдэг пажама гэдэг одоо ерөнхийдөө сүүлийн үед аягүй тренд болж гарч ирж байгаа шүү дээ. Тэр байна. Өшөө бидний одоо хэрэглэж байгаа энэ хевсэнцрүүд байна. Дээрээс нь хөшөөг гэсэн тий. Одоо ширээний гоёл ранер сандлын углаа юу л энэ буудангийн бүтээлэг гэдэг даавуу тийм оёвтож болох дааван бүх бүтээгдэхүүн гэсэн үг. Би ерөнхийдөө бол яг энэ interior design гэж сонсч ийснээс биш home design гэж аль сонсож байгаа байхгүй юу? Яг энэ нь interior дотроо яг юм уу эсвэл тусдаа юм уу? Тусдаа гэсэн үг тийм. Яг энэний ялгааг бол би бас өөрөө баталгаатай тайлбарлаж чадахгүй байхгүй. Яагаад гэхээр би өөрөө загвар зохион бүтээгч мэргэжлэр төгссөн байхгүй fashion design гэсэн. Тэрээр биш. Тэгсээр яг home fashion гэхээр одоогоор бол яг Монголд өөр юм home fashion designer байдаг үгүй бол сайн мэдгүй байна. Байхгүй байх гэдэгтэй итгэлтэй. Би ч гэсэн сонсож байгаа юм байна. Би болохоор өөрөө fashion design мэргэжилтэй байхгүй. Тэгээд сүүлийн 2 жил гинт огцсон home fashion руу урвцсан. Тэгээ их сонирхолтой урвсан л та. Тэгээд гэр ахуйн энэ оюмл бүтээгдэхүүн дээр бас дизайн загвар гэдэг зүйл явж болт юм байна гэдгийг олж хараад ерөнхийдөө ийшээ орсон гэсэн. Гэтэ анх орохдоо бас зүгээр нэг загвар дизайн гэдэг ороогүй. Анх орохдоо ерөнхийдөө энэ материал болон одоо бидний хэрэглэж байгаа дэртэй тэрний доторх дүүргэлт, хөнжлийн доторх дүүргэлт гэдэг энэ түүхийд материал бол тэднийг судалж эхэлснээр энэ home fashion design руу орсон байхгүй. Тэгэхээр одоо тэр тайлж байгаа ч одоо тэр матрасны дүүргэлт тэгээд материал даавны материал тэр болгоомоос чухал гэсэн үг тийм. Яг гэр ахуйд бол тэр хамгийн чухал. Яагаад тэгэхээр магадгүй бидний шүгэнд маш олон хувцас идэг тийм. Тэднийг бид нар одоо өдөрт хэдэд сольж өмсөж болдог тийм. Тэгэхээр илэгдэл хорогдол баг гэсэн. Гэр ахуйн энэ даавын эдлэл маань болохоор нэгдүгээр одоо илэгдэл хорогдлын чанар аягүй баг хэрэгтэй. Яг тэгэхээр нэг зүйлийг маш удаан хэрэглэдэг байхгүй бид нар одоо ор хөнжлийн даав гэхэд нэг нь маяг гэхэд 3 жил хэрэглэдэг тийм 3-5 жил бол тогтмол нэг даав хэрэглэдэг. Хөшиг гэхэд бараг нэг айл 5 жил тэгээд 5 жилдээ бол ямар ч солилт хийдгүү бараг 10 жил хэрэглэдэг тийм. Тэгэхээр материалын илэгдэл хорогдол материалын шинж чанар гэдэг маань ер нь хувцсныхаас бас шал ондоо. Тэгээд дээрэс нь тухайн зүйл маань гэрт байнга байж байгаа тийм амьсгалдаг материал уу амьсгалгүй материал уу одоо бол хүмүүс бол ерөнхийдөө соёлын түвшин өндөр болсон магадгүй өдөр болгоосонд орж байгаа тийм энэ арьсныхаа гуйжилтыг бол маш сайн хийж байгаа байхгүй хүмүүс бол тэгээд арьсны гуйжилт сайн хийгдээд ирж байна гэдэг маань хүний арьсан дах одоо хүрх мэдрэмж айгуу тийм мэдрэмтгий болж байгаа гэсэн. Тэгэхээр л наад захын бидний одоо ор хөнжлийн даав бидний арьсанд маш гоё зөөлөн торгомсог байх хэрэгтэй. Зөөлөн торгомсог хэрнээ тэр нь 100% одоо коттоны үзүүлэлттэй байх хэрэгтэй ч гэдэг юм уу тийм. Тэнгүүд 100% коттон маань
магадгүй бидний өсвөлж байгаагаар ийм шивүүж байх хэрэгтэй юм тий. Эргээд энийг одоо даавны зүүнхээс болон даавны чанаржуулалт боловсруулалт гэдэг зүйлээр ийм торгон мэт болгох боломж бас байдаг. Тэнгүүд тэр материал нь яг ямар материал авах хэрэгтэй вэ? Тэр бол нэг хүн сайн мэддэг учраас тэрийг яг мэргэжлийн хэмжүүлэх шаардлагатай болдог байхгүй. Тэгээд энэ болгоныг ингээд зүгээр материал гэдэг зүйлийг судалж явснаас энэгээр урууд орцсон байхгүй. Одоо хөшигний материал байлаа. Хөшиг маань өөр аюу гоё уналт өгч явах хэрэгтэй. Хөнгөн байх хэсгүй тодорхой хэмжээний уналттай гэдэг маань материалын жин маань их байна гэсэн үг байхгүй. Жинтэй материалаар хийлээ гэж бодоход тухайн материал маань агаарыг аюу сайн нэвтрүүлдэг байх хэвээр. Тэгээд дээрэс нь тоос хөшиг аюуг тоос шороо болдог. Тэгсэн хэрнээ угаалтанд тэр тоос шороогоо бүрэн одоо тий гаргадаг байх хэвээр. Дээрэс нь өнгөө алдахгүй байх хэвээр. Бидний одоо нэг хувцас шиг тийм олон солиод байх боломжгүй учраас тэр үлгцэн хөшиг маань дор хаяж одоо 5 жилийн хугацаанд тийм өнгө алдахгүй материал байх хэрэгтэй ч гэх юм ингээд ерөнхийдөө материалын шинж чанар одоо техник үзүүлэлттэй айгүйх юм фэшн маань ярина гэсэн үг байхгүй. Манайхан ерөнхийдөө нэг одоо гэрээ тохижуулаад одоо хөшиг авлаа гэж бодохоор зүгээр үзэгдэх харагдах байдлаас нь илүү нэг горчилж авдаг шүү дээ. Тэрнээс шиг ингээд материал нь юм байна, агаар нэвтрэх юм байна, нэвтрэхгүй юм байна. Энэ хурдан ингээд илтгэх юм байна гэж одоо бодохгүй тэр талын мэдлэг аяга тутмаг байдаг шүү дээ. Зүгээр ингээд энэ манай гэрт гоё харагдах юм байна. Энэ нь илүү гоё юм байна гэдэг үзэмж талаас нь ер нь аяга санагддаг юм шиг санагддаг. Тэгэхээр энийг яг ингээд зөвлөөд ийм байх хэвээр ийм байвал илүү зүгээр гэх тэр талаар бас нэг худалдагч нар нас нэг тэр болгон сайн зүйж өгч чаддгүй шүү дээ. Ерөнхийдөө ингээл хүнийхээ амыг дагуулаад бараагаа борлуулахаар ингээл байждаг. Тийм болохоор бас энэ талаар бас хүмүүс аягүй сайн мэддэг болох хэрэгтэй юм шиг санагдаж байна л да. Тийм одоо яг энэ мэдлэг мэдээллийг одоо олохын тулд магадгүй фэшн лоовсон байх гэж боддог. Би өөрөө ч гэсэн өмнө нь 2 жилийн өмнө бол гэртээ хөшиг сонгоход бол тэр даавны материал шинж чанар байна. Яг л ийм нэг завар дизайн гоё харагдах хэрэгтэй. Гэтэл бидний амьдрах орчинд хэрэглэж байгаа тэр материалаар бид нэр өөрсдөө амьсгалж л байдаг. Тийм учраас аюул зөв материал сонгох хэрэгтэй тийм. Одоо интерьер дизайнеруудын зөвлөдөг зүйл одоо магадгүй энэ модон ширээ гэхэд химийн гаралтай цавуугаар биш байгалийн гаралтай цавуугаар наагдсан байх юм бол хүний эрүүл мэнд хэрэг. Энэ цавуу өөрөө энэ дотор оршиж байгаа цавуу тодорхой түвшинд агаарт байн ууршилт өгчдөг. Тэр агаарт ууршсан зүйлээр бид нэр амьсгалж идэг учраас илүү байгалийн шинж чанартай, байгалийн гаралтай цавуугаар наасан гэн модельийг сонгох хэрэгтэй ч гэдэг юм. Тэр талаас нь интерьер дизайнерууд бол зөвхөн яг юм металл талаасаа тийм. Миний хувьд болохоор яг даавын талаасаа зөвлөн гэсэн үг байхгүй. Одоо магадгүй энэ арсан буудан бидний хэрэглээд тийм нэгдүгээр хідээ экоч гэсэн хөлрөгдөгтэй. Гэтэл энэ арсан буудан бид нар суугатаар хөлрөхгүй тулд дээр нь бүтээлээр шийдэж болно тийм. Тэр бүтээлэг маань өөрөө бас ямар материалтай байх вэ тийм. Тэр бүтээлгийг доторх одоо ширээстэй бүтээлэг байлаа гэхэд доторх завсарт нь байгаа тэр дүүргэрч гэдэг зүйл синхронон байх уу эсвэл бол магадгүй ноосон хоньны ноосон дүүргэлттэй байх уу. Тэгээд эргээд тэр хүн тэр бүтээгдэхүүнийг угааж маш их хэмжээр угааж хэрэглэдэг тийм. Угаалт нь хэр төсөвтэй байх уу, хэр төсөвгүй байх уу. Энэ болгоны зөвлөгөө өгдөг. Одоо ялангуяа хүмүүс бол одоо айгүйх одоо сүүлийн үед ирж байгаа хүмүүс хүүхдийн өрөөг тохижуулдаг байх, тохижуулъя гэж ярьдаг байхгүй юу? Тэгэнгүүт хүүхдийн өрөөний хөшиг ямар чухал гэдэг юусоо мэддэггүй ирдэг энийхэн талаарыг зөвлөгдөг байхгүй юу? Хүүхэд өөрөө нөгөө нэг аюул хөдөлгөөнтэй бидрийг бодвол хөдөлгөөнтэй тэг хөдөлгөөнд өөрөө газар дээрх тоосыг өргөж агаарт хөөрөгчдөг. Агаарт хөөрсөн тоос маань маш их хэмжээгээр энэ хөшгөн дээр цугларч идэг байхгүй юм байна тийм. Тэгэнгүүт том өрөөнийхөө хөшиг шиг бодоод жилдээ нэг удаа угаана гэдэг бол буруу байхгүй. Тэгэхээр хүүхдийн өрөөний хөшгийг заавал улиралтай нэг удаа угааж хэрэглэх ёстой. Эрүүл ханд чанараа бод шаардлага бодох юм бол улиралтай нэг удаа угаалаа гэж бодоход тэр хөшиг маань их угаагт бусад хөшгийг бодвол их угаагч чинь гэсэн үг байхгүй. Их угаагч болохоор магадгүй бидний угаалгын машин дийлэх ёстой тийм. Тэгэхээр хөнгөн байх ёстой болж эхэлж байна. Тэгэнгүүт эргээд тэр олон угаалтанд одоо агшилт өгөхгүй байх ёстой ч гэдэг юм уу. Дээрээс нь угаалтыг одоо аюулсан тий чанараа алдахгүй байх ёстой гэдэг ингээд олон зүйлээс нь хэлээд ингээд хөшөөг сонгуулдаг байхгүй. Тэгвэл бас
тухайн зүйл хөшигч өөрөө хүүхдийн өрөөний бүр хамгийн сайн амьсгалж явах хэрэгтэй. Яг одоо хүүхдийн өрөөний цохог бол аюул хонголдог, унтчихт нь заавал хонголгож орхидог тий. Агаар сэлгэхийн тулд тэнгүүд эргээд бид нар магадгүй нилонон орцгтэй тийм нэгт өндөртэй даван хөшиг сонгочих юм бол тэр хөшигний цаана хичнээн цонхон болгосон ч гэсэн тэр агаарыг 100% нэвтрүүлж чадахгүй гэсэн баггүй гэрлээ оруулж чадахгүй гэсэн. Тэгэхээр илүү таарам юм материалтай хөшиг сонгох нь агаарыг аюул сайн нэвтрүүлж өгч өгдөг баггүй. Тэгэхээр ер нь бол өрөө алхан одоо онцлогтой. Тэгээд өрөө алханыхаа онцлогт тохируулж ер нь бол тэрийг мэдээж тохижуулах хэрэгтэй гэсэн үг юм байна шүү. Өрөө алханы хэрэглээгээр хүн фэшн буюу даваа эдлэлээр гэрээг өөрчлөв. Тэрнээс бүр 10 дахин бага мөнгө орчмуудыг гэрээ өөрчлөлтөд хуучин зүйлээ шинэ бит харагдуулж болдог. Магадгүй өндөр авсан тавилгыг даваа материалаар хамгаал одоо маш олон айл сандлын бүрээс ерөнхийдөө хийсэн л дээ. Анх нэг сонирхоод хийж үзсэн чинь маш олон айл цаасан. Яагаад тэгэхээр одоо айлууд ширээ сандлаа айгүй зөв сонгодог болсон байлээ. Яг эко талаас нь гэдэг утгаараа тэгээд тэр маань өөртөө нэгэн сандал хэд бараг сэрүүний сандал нэгнээс амар хэмнэлттэй юм тий. Тэнгүүд тэр сандлыг он удаан жил эзлэх хэрэгтэй байгаа шүү дээ. Сандал авсан сандлыг хинжсэн тий. Тэнгүүд гаднах одоо энэ халцрах муухай болох зэргийг хамгаалахын тулд авч угаадаг углаа бүрээс хэлбэлдэг. Тэр нь мэдээж загвар дизайн орон бас. Тэгэхээр одоо нэг хуучирсан одоо юмнуудыг сайжруулж бас засаж болно гэсэн юм. Тий. Хуучирсан одоо дэрнэр янз янзын бүтээлэгчүүд юм уу тиймэрхүү юмнуудыг одоо арай сайжруулад хийж болно гэсэн юм тий. Тийм ерөнхийдөө бол болно. Одоо нэг диван байлаа гэж бодоход тий. Хүмүүс чинь нэг 5 хүн ер нь өөр аяг уйдан хандсан баггүй нэг 5 жил болоод тэр диванаа харахаар өөддөг ч юм уу тий. Одоо бараг 3 жил болол өөдчих шиг. Өөдөд нэгснэглэм энэ зүйлийг өөрчлөх хэрэгтэй гэдэг аяана мэдрээд эхэлдэг. Тэнгүүд тэр диваныг солино гэдэг бол бас тодорхой хэмжээний өөрчлөлт баггүй. Тэрний оронд тэр диван дээр байгаа нэг дэрний уудыг өөрчлөх юм уу, скол нэмэлтээр нэг дэр тавих юм уу тий. Эргээд тэр дэр нь өнгө нэмж байгаа. Одоо нэг саарл диван байлаа гэж бодоход дэр нь аюу хоёр ногоон гэж юм уу тий. Том ногоон тод шарам гэж юм дэр тавьчихад харагдах хүний нүдэнд тусах сэтгэл зүй талаасаа шал өөр ахгүй мэдрэмж нь. Тэгэнгүүт тэр дэр маань магадгүй биднэрттэй нэг телевизийн хавар цугад дугны хаар тавиад үзгээд тэр одоо суугаад аюу гоё дийтэй. Гэт хэрэглээ таалмарсаа тий. Энэ үзмж талаасаа ч гэсэн тий одоо шинжилгээ шүү дээ тий. Ямар нэг одоо шинжилэлт үзүүлж байгаа хэрнээ хэрэглээ тал нь бас хүний амьдралын хэвзүүд нийцсэн тухлуулсан байх хэрэгтэй тий. Тэгээд энэ чиглэлээр одоо нэг дээрээ нэг 50-60 мянгаар ганц дээр аваад тэр диваны өнгө төрхийг өөрчлөх гэдэг бол асар хямдхан өөрчлөлт ахгүй тийм. Тэгэхээр ер нь бол яг эдийн засгийн хувьд амар хэмнэлттэй боломж муутай байгаа хүнд бол ингээд аргалаад гэж бараг болохоор юм шүү дээ тий. За бодит түүхэн гэхээр анх би Эрдэнэт фэшн байр шүү дээ. Одоо Эрдэнэт төвс дотроо Эрдэнэт хүн, Эрдэнэт кашмир гэдэг нэг гурван салганд ахгүй юунаас салган. Тэнцээ дизайнераар орсон. Тэгээд яг утас дизайнераар тий хүн фэшн дизайнер гэж орсон. Тэгсээр нэг хүмүүний талаар ямар ч ойлголтгүй орж байгаа шүү дээ. Эрдэнэтэд байхдаа тэрэн дугаар нэг тийм сонирхолтой орсон. Би яванда кашмир дизайнер нь болно гэсэн зорилготойгоор орсон боловч ягаад ч хүнд өлтсөн байхгүй. Ягаад тэгэхээр тэр Эрдэнэтэд болохоор сурсан зүйл маань юу гэхээр тухайн материалын шинж чанартай хүний биеийн болоо үзүүлэх юу юм материал гэдэг маань ер нь юу юм бэ гэдгийг ойлгож авсан. Дээрээс нь тухайн одоо дүүргэгч одоо хөнжлийн дүүргэгч тийм синтон байх уу, өд байх уу, ноосон дүүргэгч байх уу тийм тэр болгоныг ингээд судлаад бүр сонирхол татаа тийм материал судлал, түүхийн эд судлал болоод тэгээд эргээд энэ бүгдийг судалж чаад эргээд энэ бүгдийг бас загвартай холбож болох юм байна гэдгийг ойлгоод тэгээд ерөнхийдөө загвартай холбож явж байгаа. Өдөр шөнө подкастыг Askona брэнд танд хүргэж байна. Таныг эрүүл зөв нойрсуулна. Ерөөс огт мэддгүйс зүгээр л ингэ сонирхолтой ингээд зөвхөн байдаг хэрнээ яг яаж хийдгийг мэдэхгүй яг ерөөсөө ач холбогдол өгч байгаагүй тийм одоо магадгүй нэг дээр байлаа гэхэд энийг нэмэлтээр нэг дээр тавьж болт юм байна гэдгийг тухайд бол мэдэхгүй байгаа шүү дээ. Будангаа дагаад ирдэг дэрийг л энэ бол заавал бүтээн байх хэрэгтэй.
гэсэн тийм автомат ойлголттой байсан. Тэгэнгүүт сүүлдээ судлаад ирсэн чинь энэ дээр нь шал өөр юм байна. Нэмэлтээр нэг дээр тавьж болт юм байна. Магадгүй одоо унтлагын өрөө гэхэд тийм унтлагын өрөөнд ажиллахад маш гоё орчин байхгүй. Тэгээд дээрэс нь хүний амьдралын хэм маяг юм байна. Амьдралын хэм маяг гэрнээ бидний эрүүл ахад маш зүгээр нөлөөлөх ёстой зүйл юм байна. Тэгэхээр матрас заавал судалгаа мэдэх ёстой гээд тэгээд ерөнхийдөө болол би бол онцлогны өрөөнд ажиллах өөр аягүй дуртай байхгүй. Яг тэгэхээр ажиллах нь маш их тийм. Тухайн хөнжлийн дүүргэгч байж болно тийм. Матрасын зөв буруу матрас байж болно. Тэр болгон бас тийм чухал тийм тэр болгон аягүй чухал. Тэгээд одоо хүн ороо сольж болно тийм шинээр сольж болно. Гэхдээ ерөнхийдөө бол айлуудын нэг сонголт хийчихэд одоо яг намайг зорж ирж байгаа хүмүүс нь юу вэ гэхээр хичнээн ингээд гоё үнэтэй тавилгаар тохижуулсан ч гэсэн нэг нь ширээ байна гэдэг зүйлийг байдаг. Тэр болгон хүн болгон бас интерьер дизайнераар гэрээ тохижуулаад яж чадахгүй шүү дээ. Тэгэнгүүт ингээд нэг нь ширээ байна. Айлууд хүмүүс их зориггүй. Гэхдээ сонгохдоо бүшгэн монголчууд бор бэж саарл гэсэн гурван өнгийг аягүй хөтөлбөр сонгодог байхгүй. Тэгэнгүүт эргээд тэр нь одоо хүнд амар нөөдөртэй мэдрэмжлүүлдэг болсон. Местрээс өөддөг болсон. Тэгэнгүүт нэмэлт өнгө сонгох гэхээр өөрсдөө итгэлгүй байдаг байхгүй. Тэгээд өнгө сонгох чигээр агаад байдаг. Арай л амар болчих юм бол тэгэнгүүт заавал нэг мэрэгжлийн хүн хай гэдэг одоо зүйлийг эрэл тайвал явуулдаг болсон байлаа л тийм. Тэгээд яг одоо бас яг хүмүүс ингээд өмнөхөө бодвол харцсангүй ингээд одоо гэрээд одоо гоё тохижуулахтай айгүй ач холбогдол өгдөг болсон, анхаардаг болсон тийм юм шиг санагдаж байна. Өмнө нь болохоор нэг амар гоё дизайныг бол сонгодог байсан шүү дээ. Тэгээд одоо ингээд ер нь бол зөв баг таарснаа авах нь хэлбэл байдаг гэсэн чинь одоо бол ингээ бүр амар гоё харагдах байдлаас нь ингээ үнэхээр сэтгэл гаргаж ингэж тохижуулдаг болсон. Тэгээд дээрэс нь энэ чиглэл рүү бас айгүй хүмүүс одоо мэрэгжил сонгодог болсон шүү дээ. Тэгэхээр та бол өөрөө fashion designer юм биш үү? Хувцас дизайн тал руугаа тэнгуүтэй яг энэ home fashion руу орсон. Тэгэхээр баг хоёр мэрэгжилтэй гэсэн үг шүү дээ. Тэгэхээр одоо ер нь бол дизайнер сурах байгаа хүмүүст зөвлөхөд одоо таны бодлоор гэх юм уу хувцас хийх нь гоё нөө эсвэл ингээд гэр ахуй бараа ингээд одоо сайжруулад ингээд гоё болгоод ингээд айлуудыг тохижуулах нь тань илүү гоё юм уу те? Аль нь илүү та ингээд сонирхолтой байна? Ер нь бол одоогийн яг сонирхол маань бол яг чаагүй хүн фэшн байхгүй. Өмнө нь гэхдээ ерөнхийдөө дизайнер би өөрөө гэдэг мэргэжлийг сонголоо гэж бодоход тийм хүн фэшн байдаг гэж мэддэггүйсэн. Ер нь ингээд хөшиг цаанаас аль нэг тэл өөртөл байх хэрэгтэй зүйлтэй нэгээс сонгоод ч юм уу материал холиулж ч юм уу хийн гэсэн ойлголтоо байдгүйсэн шүү дээ. Гэтэл амьдралын хаан туршид явцдал энэ бол нэг өөрчлөлт байна гэдэг юм. Яг дизайнераар мэргэжлийг сонгож байгаа хүмүүс ч юм уу сурч байгаа хүмүүсд зөвлөхөд дизайнер хүн чинь өөрөө зүгээр л нэг төрлийн артист байхгүй. Тэгэхээр тухайн өөрийнхөө мэдрэмжийг нь үнэлсэн хэнийг нь одоо тухайн мэдрэмжээ бүтээл болгож танилцуулна өгнөл бодлуулна гэсэн байна. Нэг бодлын амар хэцүү мэрэгжил гэсэн үг шүү дээ. Ингээд хүн ингээд амар гоё дотроо ингээд төсөөлөд өгдөг. Тэрийг ингээд гоё гаргаж чадахгүй бол бас тэр чинь ингээд тэнэг болчих шүү дээ. Амар гоё ингээд төсөөлөд за энэ айлыг ингэчимсэн гэж бодсон хэрнээ тэрийг яг ингээд одоо зураг дээр болгож чадахгүй ч юм уу ингээд төсөөлсөн юмаа илэрхийлж чадахгүй бол бас яг мэрэгжил айгу хүн болж ирэх юм шиг бол санагдчихэв. Тэр тал дээр та юугаа одоо ингээд би бол жишээлбэл ингээд яг бодсноо бол ингээд айгу зөв зураад гаргацдаг байхгүй. Тэгээ манай ээж болохоор ингээд надаас илүү ингээд гоё юм төсөөлөл бишэлээ чи ингэж гэх юм яриад байдаг байхгүй. Тэгсэн хэрнээ та ингээд яриад ах юм надаа ингээд зураад үзүүлчихэж гэх юм гоо. Үгүй би зурж чадахгүй гэж зурхаараа нэг амар нийтдээ юм бол гайшгээд ерөөсөө ингээд хүнд боцсон юм ойлгуулж чаддаггүй байхгүй юу. Тэгэхээр та энэ тал дээр ямар хөө вэ? Ер нь бол яг бодсон одоо юмаа хэр сайн гаргаж яг санснараа болгож чаддаг уу? Ер нь бол бүтээл төрн гэдэг маань өөрөө яг эхний бодолтоос одоо үнэхээр сайн төсөөлж бодлоо гэхэд 30% заавал өөрчлөгддөг байхгүй юу? Ерөнхийдөө тухайн бүтээл маань өрн болохдоо анхны бодлоос бол 50% төс өөр байх гэсэн. Ерөнхийдөө
бүтээл төр хагшин цагаал өөрчлөгдөж байдаг. Хүнд харин хэрхэн одоо зүйлийг санал болгоод тэрийг ойлгох вэ гэдэг маань бас тодорхой хэмжээний ур чадвар багтай. Тэр нь юу гэхээр онлайн мэдлэг. Хүн дотоод онлайн мэдлэгтэй ижиж хүмүүст тайлбарлаад ойлгуулна гэдэг нь айгүй хэцүү. Онлайн мэдлэгтэй тухайн одоо өнгөйгтэй тайлбарлаад одоо бол нэг үйлчлүүлэгч ярилцлагын төвшөнд тухайн хүнд тохирох өнгөийг болж байгаа шүү дээ. Тэгээд эргээд тэр өнгө танд тохирох юм байна гэдгийг тайлбарлахад заавал нэг юм онлайн зөв үг хэллэг хэрэглэх шаардлагатай байдаг байхгүй. Одоо бол харьцангуй хүмүүс сонслоо аюул мэдээлэл авч байгаа. Харьцангуй одоо хүмүүс тэмэг биш ухаантай болсон байхгүй. Тэгэхээр магадгүй би тэр тухайн хүн намайг зориод ирж байгаад би өөрөөс нь өөртөө ингээ буруу ярих ч юм уу те ямар нэгэн мэдлэггүй тэр хүнээс дутуу мэдлэгтэй бас байгаа шүү дээ. Тийм болохоор мэдлэгээ аяг сайжруулах хэрэгтэй. Ер нь дизайн чиглэлийг сонгоё гэж авах хүмүүс бол цаг наргуул сурах хэрэгтэй гэдэг шиг цаг наргуул мэдлэгээ сайжруулах хэрэгтэй. Нэг зүйлийг аяг ухах хэрэгтэй тий. Одоо миний хувьд гэх юм бол ухсан зүйл нь одоо яг нэгдүгээр курст өнгөний хичээл ордог ч гэсэн тухайн өнгөний хичээл маань бас яг тухайн үед анхаарлаа төвлөрүүлж чадсан уу гэдэг маань миний хувьд бол асуудал байдаг байхгүй. Одоо бол би өнгөний талаар нэмэлтээр сурч байгаа. Дээрээс нь жилийн өмнө бол материалыг илүү судалж сонирхож хуваарай гэж олж исэн. Зүгээр надаа яг одоо ингээд ороход материалын нэхээс бол надад хамаагүй л дээ. Гэхдээ би тухайн материалны нэхээс болон нэхээсний төрлүүдийг мэдчихэж тухайн хүнд материалаа зөв тайлбарлаж байгаа байхгүй. Тэгмэл бол ингээд барьж үзэл за энэ лавтан миний зүгээр даамаа ингээд дийжилж байгаа шүү дээ. Тухайн материаланд одоо орж байгаа орцтой хувь ер нь ямар хувь орцтой материал ямар байх шинж чанартай гэдэг ямар нэхээстэй материал ямар шинж чанартай гэдэг энэ нэргээд одоо хүний хэрэглээнд зохисгүй юу гэдэг зүйлийг өөрөө аягуулсан мэдчихэж хүн дээргээд. Одоо нэг одоо их хамгийн ихний ээлжинд ингээд ойр дотны хүмүүс одоо үйлчлүүлдэг шүү дээ. Ингээд ах дүү өнөр ч юм уу те ингээд хөөстөө нэрээ манай тэр тийм болсон шүү дээ. Одоо тэрнгээр ингээд одоо ингээд хоорондоо ярьж байгаа те тэрнээс гадна яг ингээд огт танихгүй хүн үйлчлүүлж байгаа шүү дээ. Анхны одоо үйлчлүүлэгч. Тэгэхэд та ингээд одоо хэр сандарч ийсэн бэ ч гэдэг юм уу те ингээд энэ хүнд ингээд таалагдахгүй бол яах вэ ч гэдэг юм уу эсвэл ингээд муухай алчвал яана ч гэдэг юм тийм хүмүүс байсан уу? Яг анхны мэдээж анхны захиалагч бол яг нэг хувцсны чиглэлээр анхны захиалагч байсан. Ойр дотны хүмүүс гэсэн. Гэхдээ би ч анх ерөнхийдөө компани дагуулад эхэлжсэн байхгүй. Гэхдээ бүр стол амар зөрөгтэй эхэлжсэн. Тэр нь би дөнгөж 2 дугаар курс тахтаа бүр эхэлжсэн. Анхны захиалагч одоо яг олон шинжлэх ухааны марцдаг. Ойр дотны л хүмүүс юм. Тухайд өөртөө бүр амар тэлтэйсэн. Тэгэд хувцсээж хийсэн. Тийм хувцсээж хийсэн. Амар тэлтэйсэн. Юу ч санаа зовдгүй, юу ч чаддгүй. Угаасаа л би чадахгүй хийж чадсан л гэсэн байдлаас. Харин ингээд эргээд судлаад мэдээд ингээд бүх юм одоо ингээд нэг наривчлал улам судлах тусмаа одоо болол эргээд амар айдуу. Тийм нөгөө нэг захиалга болгоны айц одоо бүр л улам л надад нэмэгдээд байна. Яа тэгэхээр тухайн хүндээ таалагдах бол тийм анхны захиалга одоо ингээд бараг бодохоор ямар инээдтэй юм оёод гаргацсан байж гэж боддог байхгүй. Тэгэнгүүт одоо улам ингээд аялал айлуулах технологио сайжруулахыг хичээгээл ингээд явж байгаа. Тэгээд өмнөх захиалгуудаас солигчдээ шүү дээ. Тэгвэл таны бодлоор одоо яг ингээд бүх өрөөний дундаас хамгийн чухал өрөө нь ямар өрөө вэ? За миний бодлоор бол бүх өрөөнд дотроос хамгийн чухал өрөө нь унтлагын өрөө гэдэг. Мастер унтлагын өрөө гэж ярьдаг шүү дээ. Яагаад гэж аа. За яагаад вэ гэхээр хүн өөрөө тухайн унтлагын өрөөнд итгэхгүй хэрнээ маш их цагийг хамгийн их цагийг өнгөрөөждөг. Хүн одоо дор хаяж 8 цаг унтлаа гэж бодоход 8 цаг унтах нь ажил дээрээ 8 цагийг зарцуулж чинь замын төвчрээнд одоо бол 3-4 цагийг зарцуулж тийм. Тэгэнгүүт яг гэрт байх хамгийн урт хугацааны цагийг унтлагын өрөөнд өнгөрөөдөг байх. Тэгэхээр тэр нь итгэхгүй байдаг. Яг итгэхгүй цаг үеийг унтлагын өрөөнд өнгөрөхөд хүн зөв амрах хэрэгтэй байхгүй. Тэгэхээр унтлагын өрөөний хамгийн чухал зүйл бол ердөөсөө л би түрүүн ярьсан шүү дээ. Одоо үеийн хүмүүс аягүйх нэг арьсан мэдрэмжтэй болсон. Тийм учраас унтлагын өрөөний тэр ор хөнжлийн давуу тий магадгүй одоо орны сонголт энэ төр маш зөв байх хэрэгтэй.
Тэгээд дээрээс нь бас хөшиг бол өстой бүх өрөөнд бол зайлшгүй анхаарах зүйл ахгүй. Онцлогны өрөөний хөшиг мөн адил аюулсан амьсгалж явах хэвээр агаар нэвтрүүлж явах хэвээр. Одоо зуны үйлрэлд ялангуяа хүмүүс юу хийдэг штэ. Цонхоо аяг хонгоолгож агаар тэг сэлгэж унтдаг штэ. Тэгэнгүүт тэр сэлгэхийг хүсэж байгаа агаарыг тэр хөшиг чөлөөтэй нэвтрүүл сэлгүүлж явах хэрэгтэй байдаг байхгүй. Тэгэхгүй ингээд хөшгөөр хаачаад унждаг цаана цонхоо хонгоолгож хүмүүс чинь ингээд онцлогны өрөөндөө айгуу ингээд нар тусаад байна. Тэг гэрэл орж ирээд байна. Одоо өдрийн цагаар их унтдаг хүн бол ингээд гэрэлтэд унтаж чадахгүй гэнэ. Зузаан тийм пад нэг айгуу тод хөрөн өнгө юм уу тийм гэрэл нэвтрүүлдэг хөшиг очдөг штэ. Тэр одоо хэр агаарын солилцоо нэвтрүүлдэг юм бол тэр тодорхой хэмжээний агаар хаана гэхдээ тэр гэрэл нэвтрүүлэхгүй байх арга нь хөшигийг доторлцдог байхгүй юу? Одоо бид нэр яг дотортой утас шиг хөшигийг доторлоод 100% тухайн гэрлийг хааж болно. Хөшиг хаацсан байхад яг л шүнд байгаа юм шиг тийм. За тэгэнгүүт тэр материал маань бас аюул зүг байх хэрэгтэй. Доторын материал маань агаар нэвтрүүлдэг, гадар өнгөн материал маань агаар нэвтрүүлдэг бас. Чиний гэрэл хаасан ч гэсэн агаар нэвтрүүлдэг. Тэгжээж бидний тэр хүсэж байгаа агаар солилцоо тэр өрөөнд орж ирэх хэрэгтэй байхгүй юу? Тийм. Тэгвэл онцлогны өрөө гэж тамийн чухал өрөө. Онцлогны өрөө ер нь ямар хуу байвал зүгээр вэ? Ямар хуу байвал одоо илүү тухтай ч гэдэг юм уу те? Та ер нь одоо үйлчлүүлэгч нартай онцлогны өрөөгөө ийм аач одоо ийм байвал зүгээр гэж зөвлөдөө штэ. Одоо ямар хуу зөвлөх вэ? Мэдээж одоо үеийн хүмүүс бол загвар дизайныг чухалчилдаг болсон. Бүр гэр ахуйдаа хүртэл загвар дизайнерыг чухалчилдаг болсон. Онцлогны өрөөнд байгаа ерөөсөө цаг ганц тавилга бол орохгүй. Тий. Одоо бол нэг хувцсны өрөө гэдэг тусдаад шинэ барилгуудад шийдэгдэж эхэлсэн. Ганцхан орыг хэрхэн загвартай харагдуулах вэ гэдэг чинь бас нэг өөр ойлголт болоод эхэлж байгаа байхгүй. Тэгэхээр загвар дизайныг ярихад одоо бол айлууд бол ийм хамбан том орнуудыг бол аягүй сонирхдаг болсон. Толгойн өндөр нь 60-аас дээш сантиметрийн өндөртэй юм уу, нэлээд өндөр толгойтой тий. Тэгээд тэрэн дээр одоо зохимжтой орон дээр одоо загвар оруулах гэх юм бол дэрээр оруулдаг, орны бүтээлгээр оруулдаг, давхар орны ранераар оруулдаг. Энэ болгон маань эргээр тэр айл өрөөндөө сонгосон хөшгөлөөгөө уусаад нэг коллекц болж харагдчих хэвээр. Тэгэхээр энэ тэндээс ингээд цуглуулаад тавьсан ирэмээр ам биш. Яг нэг коллекц нэг материалаар шийдсэн тий. Ахшиг тухтайл хүмүүс зүгээр гэдэг шүү дээ тий. Амар тайван байдал одоо үүсэхээр нөхцөлтэй тий. Нэг тийм зөөлөн өнгөтэйчтэй юм тий. Надад бол тийм байвал зүгээр санагддаг. Тэгэхгүй ингээд хитрхи ирэмээр ам ч юм уу тод хит тод өнгөтэй ах юм бол би аль нэг амар тийм яг харагдах байдлаас л нэг тийм кайф бол авдаггүй тийм зөөлөн байвал надад нэг цолгоо тал руугаа байвал зүгээр юм шиг санагдаад байна. Одоо ерөнхийдөө бол хүмүүсийн гэр ахын тогтчлт нь яг нөгөө нэг интерьерийн чиглэл нь яг юм Европ соёл руу урлам ойрчиж байгаа байхгүй. Европчууд ч одоо та нарын төсөлж аваад бодж болно гоо томортой том орн дээр ингээл зөндөө олон дэрнүүд ингээд тавьсан тий. Урталт нь ранер гэх. Тэгээ тэр болгоных нь бас өөр нь юу юм бэ гэд бодоод эхэлдэг тий. За гэр бол чимэрлийн зорилттой болон суухад бид нэг ард нуурандаа тавиад юу яа гэсэн юм тий. Нуруулч болон давхар нуруулч болно гэсэн. Дээрээс нь тэр нөгөө нэг орны ранер гэдэг нэг юм яриад. Ранер нь яг юу юм бэ? Яг ямар зорилттой? Яг тийм Европ соёл болохоор ор хөнжлийн даавуугаараа ороо бүтээдэг. Ор хөнжлийн даавны гадаргуун өнгө тийм торгон моргон ч юм уу янз бүрийн сонгоод дотор тал нь бол яг гоё тийм цэвэр даавн байдаг. Цэвэр коттон материалтай тий. Тэгээд ранер нь болохоор яг ямар үүрэгтэй вэ гэхээр хэрэглээний талын үүрэг нь юу гэдэг вэ? Орны бүтээл болон ор хөнжлийн даавныг илэгдлээс хамгаална. Одоо орон дээрээ одоо орны хөл хэсэг дээрээ юм уу те аягүй сууж босдог. Тэрээгээр нөгөө нэг даавны илэгдэл явах одоо нэг халцрах те даавны ширхэг хөгцөөгдөж татагдчих. Тэр болгоноос хамгаалсан ранер гэдэг ерөнхийдөө дунджаар нэг 75 см өргөнтэй. Тийм одоо суудл хэсэг гэж хэлж байна. Ерөнхийдөө нэг тийм хөл хавцаа ингээд тавьсан байдаг шүү дээ тий. Тэгээд ерөнхийдөө бол тэр орны бүтээлгээл хамгаалж ин илэгдлээс хамгаалж ин гэсэн үг байхгүй. Таны одоо үйлчлүүлэгчний одоо орнд ямар хөө загвартай байдаг вэ? Янз янз байдаг
Тэгээ ерөнхийдөө янз янз одоо сүүлийн үед хүмүүс ийм том толгойтой орыг бол аюул сонирхоод байлээ. Өдөр шин подкастыг Askona брэнд танд хүргэж байна. Таныг эрүүл зөв нойрсуулна. Ор аюул чухал гэдэг шүү дээ. Тэнгүүд нөгөө давхар одоо бид нэр загвар дизайныг үргэлж ярьж байгаа тийм. Тэнгүүд орны маань хийцээ яригдчихэж байгаа. Тэгээд орны маань хэрэглээ нь юу гэхээр одоо сүүлийн үед бол өндөр толгойтой модонд орчоод байна. Яагаад модонд орчоо гэхээр тэр хүнд хэрэгтэй болохоор модонд орж байгаа хгүй. Юунд хэрэгтэй байгаа вэ гэхээр одоо аягүй хүмүүс унтлагын өмнө ч юм уу ном уншдаг болсон тийм. Ном уншаад тэр орон дээр хөвтгээс гадна суугадаг болсон. Тэнгүүд ирээд ханаас хайрахгүй тулд бидний ар нурууг хайрахгүй тулд ийм юу өндөр толгойтой орнуудад орсон байна. Хэрэглээ маш сайн нэвтэрсэн байна. Тэгээд дээрс нь хамбан материалыг хүмүүс аягүй сайн сонирхож байна. Хамбан материал яагаад сонирхож байна гэхээр арчилгаа нэгдүгээр аягүй амар ахгүй юу? Тэр хамбан материалыг тоосыг соруулахад болоо. Тэгээд дээрс нь хамбан маань өөрөө тухайн нөгөө нэг өсөн ширхэгтэй буюу тодорхой түвшнээс тодорхой одоо нэг хэдэн миллиметрийн ч юм уу тий өслөг ширхэгтэй гэдэг учраас тухайн зүйл дээр ямар нэгэн зүйл хасахад толб тогтох нь бага байдаг байхгүй юу? Ширхэгтэй болохоор толб тогтох магадлал маш ерөнхийдөө хамбан ор зүгээр гэсэн. Тий хамбан ор зүгээр. Тэгээд эргээд бид нэр матрасаа аягүй зөв сонгох хэрэгтэй. Матрас яагаад зөв сонгох хэрэгтэй гэхээр хүн унтаж амарч байхдаа аягүй сайн ядаргаагаа тайлж авах хэрэгтэй байхгүй юу? Тэгэхгүй одоо өөртөө тохиромжгүй өөртөө таараагүй матрасыг бид нэр сонгосноор юу яа нуруу хүзүү аягүй хүсч босч ирдэг шүү дээ. Бараг унтсан биш нэг хүнд дутуулсан юм шиг босоод ирдэг шүү дээ. Өглөө нь бүр ядарсан босч ирэл. Хүзүүн хөшсөн мэдч тэр матраснаас олж байгаа. Тэр матраснаас болон дэрний өндрийнхөө төвшөнгөө өөрөө сайн мэдэж тааруулах хэрэгтэй. Хатуу зүйлийг тааруулах хэрэгтэй. Яг тэрэн шиг матрас маань хүртэл хатуу зүйлийг таарах хэрэгтэй. Хүн болгон яг янз янзын онцлогт байхгүй. Тэр зарим хүнд хатуугаар таардаг бол зарим хүнд зөвлөгөөр таардаг тийм. Тэгээд матрасаа зөв сонгоно нэгдүгээр зөв сонгосноор хүн уус аяgus амарч босно гэсэн шүү дээ. Ямар нэг өвчлөлгүй эргээд энэ хүний эрүүл ахуйн шаардлагатай аягүй хамааралтай байхгүй. Бидний хүзүүний одоо тэр нуглам яс шохож хэсгүй бид нар ороо матрасаа буруу сонгосноос болоод хүзүүний яс шохож магадлалтай. Энэ нь болохоор толгой талалж өгдөх, бүтэн өвдөх гэдэг өвчлөлийг авчирч идэг. Толгой байнгын юу буюу энэ тогтмол одоо хугацаагаар өвдөж байна гэдэг чинь бидний цаанаасаа мэдрэлийн ядаргаанд оруулждаг гэсэн үг байхгүй. Тэгэхээр мэдрэлт нөлөөлж эхэлнэ гэдэг бол өөрөө хүний бүхэл бүтэн биеийн эрүүл мэнд маш сөрөг нөлөөтэй муу байна. Ямар нэгэн асуудал эрсдэл үүсэх магадлал байна гэсэн үг байхгүй. Бид нар ч одоо унтаж амарч ийж нөгөө нэг одоо эрүүл мэндийг хамгаалдаг шүү дээ. Ерөнхийдөө тэгтэл буруу одоо ор тэр матрас сонгосноос болоод ингээ улам эсэргээрээ бие мутгаад гэдэг юм те нурууны шохоожилт тэр янз бүрийн хөшөг байдалд ороод ирэхээр бас хэцүү л юм те. Тэгэхээр тэрийг бол маш зөв сонгох хэрэгтэй юм байна те. Тийм матрасны тэр хатуу зүйл нь аюу зөв тохируулах хэрэгтэй. Дээрээс нь тухайн матрасны яг хүн хэвдэх гадаргууны материал бас өөр аюу чухал ахгүй. Хүн өөрөө бүтэн амаараа биш давхар арьсаараа хүртэл амьсгалж идэг. Энд бидний байгаа 5 зүйл хэрэгтэн зөвхөн уушгаар орж байгаа агаараас гадна арьсаар нь тодорхой хэмжээний одоо нөгөө нэг чийг болон хуурайшлыг мэдэрч байдаг байхгүй. Тэгэхээр бид нар магадгүй нэг тийм одоо ямар ч анхаар нэвтрүүлэх боломжгүй нилоном буюу голтаасан материалын гадаргуу дээр утгах юм бол бидний бөөр аягүй хөвчлөлтөг. Тэгээд бөөр маань ачаал авч ийн гэсэн үг байхгүй. Бөөр чинь давхар арьсаараа нөгөө нэг амьсгалж явах хэрэгтэй бас нэг төрлийн хэрэгтэй болчиход байгаа байхгүй. Чийг авчлахгүй. Тэнгүүд тэнцэнэс бид нар нөгөө нэг чийг дотор гаднаас нь одоо арьсаараа нэвчүүлээд байна гэдэг чинь өөрөнд ачаал үүснэ гэдэг чинь ингээд давсаг гэдэг. Ерөөсөө ингээд бараг нөгөө нэг бүх юм хоорондоо холбоотой байхгүй. Тэгэхээр хүн амьдралынхаа яг тэр лайф стайлыг эрүүл мэндтэй аюул чухалчлах хэрэгтэй. Материалыг чухалчлах хэрэгтэй. Тухайн орны материалыг тухайн одоо дээрээ сонгохдоо доторх дүүргэгчийг нь маш сайн анхаарах хэрэгтэй. Бас хитрхи ингээд халуун дэр хүний толгойг бас өвтгдөг байхгүй. Тэгэхээр орол ерөнхийдөө аюул сайн мэрэгжлийн түвшинд зөв сонгох нь хамгийн чухал.
дэр гэж байгаа штэ. Дэр одоо ингээд заавал тийм одоо том өндөр дэр байх хэрэгтэй юм уу? Эсвэл намхан дэр байх хэрэгтэй юм уу? Хатуу байх хэрэгтэй юм уу? Зөөлөн байх хэрэгтэй юм уу? Аль эсвэл ингээд хүн болгоны онцлогоос хамаарат янз янз байх хэрэгтэй юм уу? Хүн болгоны онцлогоос хамаарат янз янз. Яагаад янз янз вэ гэхээр хүн болгон аль нэг тийшээгээ түлхүү харж унтдаг байхгүй. Магадгүй дээшээ харж унтдаг хүндтэй зэг байх хэрэгтэй гэхээр тийм өндөр дээр бас шаардлагатай байдаг байхгүй. Тэгээд хажуудаа харж унтдаг, доошоо харж унтдаг тийм. Тэр яг хүн болго өөр өөрсдийнхөө онцлогтоо тааруулаад хүн ч өөрөө аюу сайн мэдчихэж шүү дээ. Энэ дэрийг гэрлээ нэг толгойд байгаа юм байна. Тэгвэл энэ дэрийг нэг юм болгож цайлж үзээгээд эрүүл хайгуулын үндсэн дээрээс өөртөө тав тухтай зүйлийг олж авдаг байхгүй. Одоо бол сүүлийн үед нэг memory filler буюу нэг latex дэр гээд гарцсан байгаа шүү дээ. Тэр маань тэрийг бас хүмүүс бас яг сайн нөгөө түүх хийдэг нь бас мэдгүй байгаа байхгүй юу. Ингээд порлон гэж болгоод байгаа. Тэр маань болохоор тэр яг юу юм? Тэр модны сүү гэж бид нар байдаг шүү дээ. Модноос гардаг сүү. Модны сүү гэж юу сонсож байгаа. Нөгөө нэг ингээд хавар болохоор унаадаг намарчлаа ингээд унаадаг юм ингээд нэг тийм хүмүүс шиг сүү гээд одоо шингэн модноос юм сүү гардаг байхгүй юу. Ерөнхийдөө яг малаас гарч байгаа сүүтэй ойролцоо тэмдэгчний сүү гардаг байхгүй. Тэр сүүг нөгөө нэг зөв технологийн дагуу боловсруулсны үндсдээс гарч ирсэн нэг тийм порлон шиг болгочод байгаа байхгүй. Тэр яг нарийн технологи нь яг яаж гардыг сайн тайлбарлаж хэлж мэдгүй. Гэхдээ түүхийд нь модны сүү гэсэн. Тэгээд тэр нь өөрөө байгалийн гаралтай болж байгаа байхгүй. Байгалийн гаралтай сонгоо гэвэл бид нар ясан дээр яж болно, самрын ясан дээр яж болно, будаан дээр байж болно, өг согнол буюу ганган дээр яж болно, таны ноосон дээр яж болно тий. Үдэн дээр гээд тэгээд энэ ноосон дээр үдэн дээр маань бас тодорхой хэмжээний халуун матрас хийдэг юм. Тэгсэрнээ бас эргээд нөгөө нэг химийн гаргаар гаргаж авсан юм шиг хэрнээ тэр нь өөрөө яг амьсгалдаг, сэрүүн байлгадаг ч юм уу тиймэрхүү сайн содон технологи, зөв технологиуд бол нэг юм ба. Ер нь бол миний харж байгаагаар бол одоо ингээд өмнө нь хүмүүс ингээд хардах байдлыг илүү чухалчилдаг байсан бол ингээд яавал илүү гоё харагдах одоо нэг нүрээ буудгаад ч тэр хувцас сонгоход ч тэр гэртээ тавилга авахд ч гэсэн ингээд аль үзэмжтэй талаас нь л одоо ингээд сонгодог байсан бол одоо болохоор ингээд хүмүүс аль болох ингээд тийм органик гэдэг шиг тийм яавал илүү ингээд одоо байгалийн гаралтай ч юм уу эсвэл ингээд бийж тухтай амар эсвэл эрүүл мэнд сайнаар нөлөөлөх вэ гэдэг талаар нь тийм даруухан маягийн болцсон юм шиг санагдаад байгаа л та тийм. Одоо хүмүүсийн чиг хандлага ямар хөө вэ? Хүмүүсийн чиг хандлага болохоор одоо л хүмүүс айгүй тийм perfect зүйл хүсдэг болсон байхгүй. Тэр нь юу вэ гэхээр за айлтдаг байна. Гэхдээ гоё харагдах ёстой, бас үзмж нь гоё байх ёстой. Тэсгээр нэ эрүүл ахуйд одоо үнэхээр чухал гэдэг хоёлоосоо ойлгож авлаа шүү дээ. Ингээл нэг юм өвчлүүд нөгөөхөө ингээд дагаад ингээд явчихдаг. Тэгээ өвчлүүлээ явчихдаг. Гэтэл тэр болгоныг эрүүл ахуйн талаас нь ч бото эрүүл ахуйн талаас нь ч гэсэн өнгө үзмж талаас нь ч гэсэн бүх юм л яг төгс зүйлийг эргээд өсдөг болсон. Яагаад тэгэхээр хүмүүс одоо бүх мэдээллийг маш чөлөөтэй, маш амархнаар болоод авчиж байгаа шүү дээ. Нэг унтлагын өмнө 10 минутын өмнө нэг сошиал орчинд мэдээлэл үзэл хэмжээний мэдээллийг авчиж байгаа. Бараг өмнө нь бол нэг номын сангаас өчнөө номын дотор ороод хайдаг байсан бол одоо бол зөвхөн сүүр чигээл болдог болсон тийм. Тэгээд энэ талаас хүмүүс маш перфект зүйлийг хүсэж байгаа, төгс зүйлийг хүсэж байгаа. Тэр болгоныг нь эргээд нөгөө нэг загвар дизайныг санал болгож байгаа бид нар тэр хүмүүсээс түрүүлээд хайж олох шаардлагатай болж эхэлж байгаа байхгүй юу. Хүмүүсийн хэрэглээ өөрөө бид нарыг хөгжихийг шаардж байгаа байхгүй юу. Амар хүмүүсүүдийг зөв. Тэгэхээр ерөөхдөө бас хүмүүс маань ингээд энэ талаар мэдлийг амар байдаг боловч бас ингэж мэдээ тодорхой мэдээлэл яг энэ тал дээр ингээд мэдээлэл өгдөг бас юм зөөхөн байдаг штэ. Дээрэс нь яг ингээд гэрээ тохижуулаад гадуур дэлгүүр явахаар хөдөлгөгч нар одоо тийм сайн зөвлөгөө өгч чадахгүй тийм нэг тийм хальт нэг тийм нарийн ширээ юм ингээд нэг зүгээр нэг мөцгөө ирсэн болоо л тийм яг нэг тийм хөцтэй юм ин бол сайн ярьж зөвлөж чадахгүй тэрнээс болоод хүмүүс бас эргэлтээр мэдээлэл авчихгүй тийм тэгэхээр бас энийг хүмүүс сайн хөгж өгөх хэрэгтэй юм болов уу гэж ойлголоо. Тэгээд дээрээс нь би ч гэсэн яг өөрийнхөө бас амьдралын хэв маягийг өөрчлөлмөр санагдсан. Тийм. Одоо бол
хүн гэрт болвол нэг маш урт хугацааны нэгэн хүрэн оруулах гэдэг байхгүй. Одоо нэг 10 жилтэй ч байна. За зарим айл бол яг 5 жилдээс болдог гэж бол дийлэнх айл бол 10 жил дотор нэг удаа л одоо доторх тавилгуудаа өөрчилдөг. Тэгтэл тэр зүйл 10 жил тэр хүний эрүүл ахуйд зөргөөр нөлөөлөхгүй тэр хүний бас гоо зүйд уйтгартай санагдахгүй байхаар сонголт хийх айгүй чухал. Гэхдээ энэ болгоо нэг яг төгс шийдлийг хувь хүн дангаараа өөрөө шийдэх боломжгүй болохоор ерөнхийдөө болвол магадгүй ингээд тэг үзэгчд маань гэрээ өөрчлөхөөр бол яг мэргэжлийн дизайнерыг зориод яг бүх зөв мэдээлэл авсны үндслээрээс хөрөнгө оруулалтаа хэрэглээгээрэй гэж хэлмээр. Тэгэхээр миний зүгээс бол яг бүр ингээд мэргэжлийн хүнээр гэрээ ингээд тохижуулахгүй маа гэхэд би тийм зөвлөгөө аваад тий өөрөөсөө баг зэрэг мэдлэгтэй болоод аль нь зөв аль нь буруу гэдгээ бас ялгадаг болоосай гэж хүсэж байна. За ингээд тэгэхээр маш хэрэгтэй зөвлөгөө өгсөн баярлалаа. Тэгээд тэр болгон хүмүүс яг энэ талаар тэг тодорхой мэдээлэл бол бас авч чаддгүй шүү дээ тий. Тэгэхээр энийг бас хүмүүс маань сайн мэдж чадвал нэр яг амьдралын хэм маяг эрүүл ахуйд бүх зүйл маш зүгээр сайнаар нөлөөлдөг юм байна гэдэг бол би бас их сайн ойлгож авлаа. Тэгэхээр урилгыг манд хүлээн аваад ирсэнд баярлалаа. Маш сонирхолтой ярилцлага боллоо. Тэгээд танд юм билээ. Баярлалаа. За ямар ч тач баярлалаа. Анхныхаа подкастыг анхны зочин болгоод урьсанд үнэхээр баярлалаа. Тэр болгон хүмүүсээс нөө мэдгүй шүү дээ. Одоо хүмүүс хүн фэшн талаар бас мэдлэг аягүй бааваа тий. Тэгээд энэ талаар хагаад олоод нөрсөнд үнэхээр баярлалаа. За баярлалаа. За тэгээд дараагийн дугаараар уулзцгаая. Сонссонд баярлалаа. Баярлалаа. Өдөр шөнө подкастыг Askona брэнд танд хүргэж байна. Таныг эрүүл зөв нойрсуулна. Энэ нэрээс таамсан шүү дээ. Энэ дэр энэ татвар юу вэ? Энэ яг нөгөө нэг дөрөв химаагаар гаргаж авсан хүний эрүүл мэнд зөвнөлөө. Тэгээд энэ нь болохоор нөгөө нэг халууцуулахгүй. Одоо нэг толгоноос халуу мэдрэмж өгөхгүй, сэрүүлждэг, дээрэс нь амьсгалдаг. Дээрэс нь нөгөө зөөлхөн болохоор хүний нөгөө гаргалын ясанд ямар нэгэн даралтдаг байхгүй. Тэгэхээр бас толгоо одоо л монголч амар толгоо өвдөх асуудал байгаа шүү дээ. Толгоо өвдөх асуудлыг бас шийдсэн нэг төрлийн дээр байгаа. Би ер нь би бүр энэ жижигхэн дэд гэрэлдэг байхгүй. Тэгээд би яг ямар дэд гэрэлхийг бас мэдтгүү. Тэгээд өглөө ингээд бараг задуулсан юм шиг сэтгэж ингээд толгоо нүл өвчин үзгээд би хавганцсан юм шиг. Тэнгүүтээ ингээд ялангуяа би амар хоёртой байхгүй юу. Тэгээд бүр ингээд хоёр хөөрөөд